За, нийгмийн дутнаа нэмээд өчөрөөд байгаа. Тэгэхээр за, төсвийн хууль ковидын нэлээд хүндрэлтэй нөхцөл байдалтай холбоотойгоор татвар төсөв бүрдүүлэлт нэлээд хүндрэлтэй байгааг ойлгож байгаа. Нэлээд удаан хугацаанд бас нэлээд хүнд нөхцөлд ажиллаж байна засгийн газар. За, сангийн яамны нөхдүүд маань бас боломжоор төсвийн зохицуулалтуудаа хийгээд төсвийн хуваарьт цаг үлрэлээр нь ингээ гаргаад олно, боломжоор ажиллаж байна гэж харж байна. Тэгтээ ийм хүндрэлүүд байгаа ч гэсэн бас нөгөө талаараа нэг ийм юм ажиглагдаад байна. Одоо энэ төсвийн тодтгол дээр төсвийн хуулийг хэрэгжүүлж ажиллах ёстой энэ төсвийн ерөнхийлөгч захирагч нар та холбоотой энэ тодорхой салбарууд дээр хөрөнгө оруулалтын санхүүжилтүүдийн дүнг бууруулж төсвийнхаа цорхойг нөхөж оруулж ирж байна л да. Энэ одоо тендер зарлаагүй, тендер хүлээж авч байгаа гэж нэлээд олон объектуудаас дүнгийн бууруулж оруулж ирж байна. Энэ төсвийн хуулийг хэрэгжүүлж ажиллах ёстой энэ төсвийн ерөнхийлөгч захирагч нарын үйл ажиллагаанд байдгийн юм, энэ худалдаа авах ажиллагааныхаа процессд байна уу? Энэ худалдаа авах ажиллагааг ингээд удаашруул саатуулсан юм байна уу? Сангийн яамны нөхдүүд маань одоо энэ дээр нэг тайлбар өгөөч. Энэ жил яагаад энэ төсвийн хөрөнгө оруулалтын ажлын явц асар удаашралтай явна вэ? Өнгөрсөн 7 хоногт бид нар бас салбарынхаа юмнуудыг татаж үзсэн. Нилээд хангалтгүй дүнтэй. Энэ жил одоо энэ төсвийн хөрөнгө оруулалтын ажлын биелэлт хэр гарах бол 10 сард эргэжлийн төсөв орж ирнэ. Тэгэхэд бол нилээд тийм хангалтгүй тоо байхаар харагдаад байна. Тэгэхээр энэ дээр яг одоо сангийн амнаас юм уу энэ худалдаа авах ажиллагааг төр азанжи хүлээж бай хойшлуулж ийх юм байна уугүй юу? Одоо арай гэж нэг хөрөнгө оруулалтаа тавиуллаа, салбарынхаа хөрөнгө оруулалтын асуудлыг шийдүүлдэг байж идэл зарим нь зарцааж байгаа юм байл шүү дээ. Зарим нь дүнгийн бууруулж байгаа юм байл, хэрэгжих боломжгүй болж байгаа юм байл. Энэ дээр нэг тодорхой тайлбар өгөөч гэж. Хоёрдугаарт энэ эрүүл мэндийн сайдаас асуу энэ төсвийн тодтгол дээр энэ тэр нэг ECMAC аппарат гэлөөд уушиг орлуулах аппаратны тэр нэг юу нэлээ үнэтэй юу байдгийм байна. Тэр сууж байгаа юу? Хэр хэмжээнийх сууж байгаа? Одоо ингээд уушиг орлуулах аппарат хөрөлцөхгүй тэр нөгөө тэр хэрэглэгдэхүүн юу гэдэг юм бэ? Эрүүл мэндийнхаа нэр томьёогоор тэр нь асар өндөр үнэтэй. Тэгээ олдоц муутай гас болоод ингээд бас уушгаар бас нэлээд хүндрэл гарч ийн гэж ингэж яригдж байна. Над руу бас сая нэг сонгогч ярьлаа. Их нялхс дээр одоо нэг бас жирэмсэн их маш хүнд байдал байна. Одоо яах вэ гэд. Сая төрийн нарынаас асуулаа одоо ямарч боломжгүй л гэж шин. Тэгэхээр энэ одоо энэ хүний амь насны асуудал эргэж байгаа энэ нөхцөлд энийг энэ төсвийн тодтгол хангалттай суулгаж чадчихна үгүй. Ягаад үдийн болт энийхээ бэлтгэлийг хангаж чадаагүй үдийн хүрсэн. Нилээд урт хугацаанд бэлтгэл хангах За, сангийн сайд хариулахын нарын цагтаа хариулах нь. За, сангийн сайд чухлангийн болдын чухлаа. Захмаар. За, гадарлагчны асуулт нэрвэлээ. За, 22 төслийн нийтдээ 90 тэрэм төгрөгийн энэ жилийн одоо тавьдсан байх хөрөнгө оруулалтууд дээр таналт хийж байгаа шүү. Тэрнээс биш хөрөнгө оруулалтууд дээр юус хасагдаагүй. Тэгсэн нэгч хөрөнгө оруулалтууд байхгүй. Бүх хөрөнгө оруулалтууд бол юу өргөж хэлнэ. За, гагцхуу 6 сарын 25-ны байдлаар тендерн зарлагдаагүй, гэрээ нь хийдэггүй, болон одоо бусад дэд зүтгэж газар нь шийдэгдэггүй ийм төслүүд дээр л байгаа. Ийм төслүүд нь одоо энэ байдлаар үргэлжлэхэд тэртээ тэргүй энэ жилдээ төслийн одоо гүйцэтгэл нь 100% гарч яагаад чамжихгүй ийм эрсдлийн үнэлгээ хийгдсэн төслүүдтэй ийм таналт хийгдэж байгаа шүү. Ингээд ковидын хөрөнгө оруулалтын зориулж байгаа гэсэн үг. За, таны асуусан дээр одоо зарчмын асуудал бол зүгөө. Төсвийн хэрэгжүүлэн захирагч нар одоо энэ төсвийн хөрөнгө оруулалтын гүйцэтгэлээр энэ жил бол онцгой анхаарах ёстой гэдэг. За, энэ жилийн хувьд бол яг өмнөх жилүүдтэй харьцуулахад бас их айхтар хоцорсон зүйл бол байхгүй байгаа шүү. За, энэ жил шинээр 457 төсөл арга хэмжээний тендер одоо шалгуулалт явж 21 оны 6 сарын 5-ны байдлаар одоо тендерээ нээгээд үнэлгээ хийцэн байгаа 12%-тай, за, гэрээ байгуулад ирэх болох чинь 27%-тай. За, тендер залж хүлээн авах хугацаа нь дуусахгүй байгаа нь 38%-тай. За, ингээд нэг 77%-тай ингээд ямар ч юм явж байна. За, энэ оны 3-р сард ингээд 43-р тогтмол гараад, за,
энэ жил одоо дэлхийн эрүүлэн захирлаа энэ жил хийх ёстой 23 худалдаа авалтуудаа 7 сарын 1-ний дотор ихэхэд одоо бүрэн зохион байгуулах ёстой гэсэн ийм хугацаатай үүрэг өгсөн байгаа. За энэ биелэлтийг одоо гаргаж байгаад бид дараагийн арамжнуудаа авнаа. Гэхдээ төсвийн жил дөнгөж одоо хагас жилдээ орж өгнө, бидний дахиад одоо хагас жил юм байгаа хөрөнгө оруулалт ажиллагаануудыг одоо тодорхой шалгуур фильтрийн хүрээнд цааш нь үргэлжлүүлж явнаа.